Голомт банк Монгол улсын эдийн засгийн гол хүч болсон уул уурхайн салбарын хөгжлийг түүчээлэгч бизнесүүдийг дэмжих зорилгоор Алтны форум арга хэмжээ зохион байгуулдаг. За, 6 дахь удаагаа зохион байгуулж байгаа энэ арга хэмжээнд энэ жил улсын алт олборлогч, топ аж ахуйн нэгж, уул уурхайн машин механизм, тоног төхөөрөмж үйлдвэрлэгч, нийлүүлэгч байгууллагын 270 орчим төлөөлөл оролцож байна. Голомт банкнаас зохион байгуулсан энэ удаагийн Gold Forum арга хэмжээнд Монгол улсын алт олборлогч, топ аж ахуйн нэгж, уул уурхайн машин механизм, тоног төхөөрөмж үйлдвэрлэгч, ханган нийлүүлэгч байгууллагын 270 орчим төлөөлөгч нар оролцож уул уурхайн салбар, тэр дундаа алтны зах зээлийн орчинд гарсан өөрчлөлт, түүний нөлөөлсөн хүчин зүйлийн талаар хэлэлцэж, ирээдүйн төлөв байдлын тухай санал солилцлоо. За, Голомт банк энэхүү арга хэмжээг бол жил бүр зохион байгуулдаг уламжлалтай. Энэ жил 6 дахь жилдээ бол амжилттай зохион байгуулж байна. За, форумын маань гол одоо зорилго гэх юм бол зөвхөн алт олборлогч аж ахуйн нэгжүүдийг дэмжихээс гадна алт олборлогч компаниудад ханган нийлүүлэлт хийдэг, за тоног төхөөрөмжийн болон бусад төрлийн ханган нийлүүлэлт хийдэг байгууллагуудыг бол хоорондын уялдаа холбоог сайжруулах, за мөн түүнчлэн эдийн засаг болон бусад төрлийн мэдээллийг бол манай өөрсдийн хийсэн шинжээчдийн болон бусад төрлийн олон улсын байгууллагаас гаргасан санхүүгийн мэдээллүүдийг бол харилцагч нартаа хүргэхэд зорьдог гэсэн үг. Энэхүү форумын үеэр Голомт банкны эдийн засагч, санхүүгийн мэргэжилтнүүд дэлхийн эдийн засаг хийгээд алтны зах зээлийн нөхцөл байдал, цаашдын төлөвийн талаар судалгаа мэдээллийг өгч, эрсдэлээс хамгаалах арга хэрэгслүүдийг танилцуулсан нь зочдын талархлыг хүлээсэн юм а. За, Голомт банкнд бас баяр хүргэхийн сацуу бас талархал дэвшүүлж байна. За, энэ сайхан алтны одоо форум арга хэмжээг 6 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байхад бол бид бас оролцож байхад маш их баяртай байна. Энэ алтны форум бол манай бизнесийн хувьд бас маш чухал байдаг. Голомт банктай хамтраад одоо бид нар энэ арга хэмжээн дээр их ач холбогдол өгж оролцож байна. Алтны салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдэд техник тоног төхөөрөмж нийлүүлэгчийн хувьд бол Голомт банкны санхүүжилт дээр бас ингээд одоо олон гэрээ контрактыг бид нар хамтарч ажиллаж байхад бас баяртай байна. Юуны өмнө Голомт банкныхандаа 30 жилийн баярын мэнд хүргэе. Тэгээд за манай Barlow World компани, хуучин Wagner компани бол одоо энэ Голомтын алтны форум 6 дахь жилдээ зохиож байгаа. Бид нар бол одоо сүүлийн 4 жил бол тасралтгүй оролцож байгаа. За, мэдээж ханган нийлүүлэгч нэг талаас те одоо яг манайх шиг компаниуд, за нөгөө талаас яг одоо алт олборлогч уурхайчдыг ингээд нэг дор ингээд цуглуулсан. Тэгээ санхүүгийн шийдлийг олгож өгч байгаараа буюу яг all in one гэдэг шиг те яг тийм бүх хүмүүсийг ойртуулсан, бүх шийдлүүдийг танилцуулсан юм ивент болж байна. Gold Forum арга хэмжээ нь салбартаа тэргүүлэгч манлайлагчдыг нэг дор цуглуулан уул уурхайн салбарыг цаашлаад улс орны эдийн засгийг хөгжүүлэх оновчтой шийдэл боломжийг хамтдаа эрэлхийлсэн үр дүнтэй үйл ажиллагаа болж өнгөрлөө. Голомт банк цаашид Монгол улсын алтны салбарт үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж байгууллагуудад зориулсан олон арга хэмжээ, бүтээгдэхүүн үйлчилгээг хөгжүүлэхээр төлөвлөд байна. Тэр боломж гарцыг.